Захой аймгийн хувьд бол 9000 сенсогаро малчин өрхөд 3 сая 700 мянга гаруй мал үлж гээ. Уулгах хэсгүүдээр 11 сард их хэмжээний сас орсны улмаас тасан бүрхүүл тогтож цагаан зууд нүрлээд байна. Малаа бас нилээд ингэж боллоо. За малчтын ордоордоор махвал их байна. За энэ дээр өөрөглөл бол одоо бас холгод гарах хэмжээ аваач гэсэн юм сал үсэлтийг бол өргүүлсэн. За дээр нь манай Захой аймагт бол 4-5 махны үйлдвэрүүд байдаг. За энэ махны үйлдвэрүүд маань намраас эхлээд бол Иран руу бас нэлээд мах гаргахаар богийн мах бол нэлээд бас бэлдсэн. За одоо малчтын гар дээр бол мах бол нэлээд хурамтлагдсан байгаа. За сая засгийн газар хуралдаад засгийн газраас бас хөнгөлтэй зээлийн хөвсөр гаргаад энэ малчтын гар дээр байгаа махыг худалдаж авах явуулын зүгүүдийг ажиллуулна гэсэн. За энэ ханган сумууд дээр бол явуулын зүгүүдийг ажиллуулад за малчтын гар дээр байгаа махыг одоо худалдан авах энэ ажиллагааг бол зохион байгуулна гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. За энэ ажлыг бол ойрын хугацаанд зохион байгуулна гэж. Тэр үдийд одоо энэ малын туруу ингээ хацраад эхэлсэн учраас бол цаашдаа бол бичээд гарах болов уу гэдэг. Ер нь тэгээд одоо энэ эмчилгээ тэр ийм хөлөө туруугийн одоо эмчилгээ хийний эмчилгээний одоо бас одоо ийм хангамж их шаардлагатай болж байгаа юм. Тэгэхээр бол цаашдаа одоо бид нар бас энэ дээр анхаарч тийжээлээс гадна хамгийн гол энэ зогсож байгаа энэ дундах зам хаагчаад хижилээ авч чадахгүй. Жишээлбэл энэ малчтын хэвэл одоо сум дээр намар одоо өвсөлтөжилээ аваад татгалцсан. Энийгээ татж чадахгүй очиж байгаа учраас бол хамгийн гол энэ талбуугаар татаж энэ замыг гаргаж явах асуудал хамгийн гол нь. Тийм учраас талбуу татах техникийн хувьд бол одоо яг хөтлөс баян төсөө хувьд бол энд цэргийн ангитай за одоо онцгой байдлын одоо энэ салбартай учраас бол одоо техникийн хувьд бол ганцхан дутагдaltaй гол хэрэгтэй асуудал бол бензин тос. Амиг